хариуцлагын зудны тухай асуудал дээр бол одоо санал нэг байгаамаа. Ер нь одоо ингээд сая хөдөө явлаа хэд хэдэн сумдууд дээр төвийн аймагуд дээр бол ер нь өвлжилт дахиад нэг оны заг дээр нэг хоёр цас орвол хүндрэхээр болсон байна. Өнөөдөр энэ ярьж байгаа энэ үйлс тэжээл улаан дуудаа импортын асуудлыг бол бид нар чинь 9 сарын 29-ний өдөр улсын төсвийн тодтоглоор өргөн барьцсан асуудал л да. Тэгээ энэ үед л одоо сайн ярьж Оросоос оруулж ирэх энэ импортын асуудал дээр нэлээд анхаарал хандуулах байсан. Харамсалтай нь бид нар чинь засгийн газар огцруулж байгаа, шинэ засгийн газар байгуулж байгаа гэдэг ингээи 2 сар бол үндсэндээ их хурл дээр огцруулах батлах гэсэн ийм ярьсаар байгаа л энэ гол ажлууд ингээ хойшоо явцсан байж байгаа. Тийм учраас бол өнөөдөр энэ асуудал ингээд орж ирээд цаг тулчихсан. 9 сарын 29-ний өдөр өргөн барьсан төсвийн тодтоглолыг хэлэлцэх үеэр энэ асуудлыг засгийн газар хамтд нь оруулж ирээд шийдэд явуучих бүрэн боломж байсан. Тэгээ өнөөдөр одоо 2 сарын дараа 11 сарын 29 болж ихдээ ярьж ийн л та. Тэгээ хоёр асуулт байна. За нэгдүгээрт энэ өвс тэжээл импортлогтой зэрэгцээд өвс тэжээлтэй зэрэгцээд нөгөө мялзан шүлхий өвчин ороод ирдэг. Эн дээр одоо манайхан ялангуяа энэ одоо хөдөлсөдөж хуу яам онцгой байдлын ерөнхий газар энэ холбогдох байгууллагууд хэр анхаарал тавьж байгаа вэ? Энэ малчтын дунд энэ малын өвчин гардаг, малын устгал хийгддэг. Энэ байдал чи өөрөө малчтад маш том хүнд одоо цохилт болдог. Эдийн засгийн хөвч ч гэсэн сэтгэл санааны хөвч ч гэсэн хотоо харлуулаад хэлнэ гэдэг бол малчтад ямар одоо ойлг байх вэ? Тэгэхээр ийм асуудал дээр цааш та анхаарах хэрэгтэй юм байна. Тэгэхээр баахан хуц ухаан оруулж ирдэг гэж тэгдэг, тэрийг нь дамжаад баахан малын өвч ороод ирдэг, өвс тэжээл оруулж ирж байгаа гэж тэрийг нь дагаад оруулаад ирдэг. Энийг ер нь цаашдаа бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр яриад одоо эн чинь бол сүүлийн үед баг бизнесийн шин чанартай зүйл болчоод байна. Зохион байгуулалтаагаар өвчнд хараад байгаа дараа нараас нь вакцины тунгийн одоо худалдаг тараадаг ч гэдэг юм уу нэг иймэрхүү яриавал сүүлийн үед гараад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр хэр анхаарч байгаа? Нэгдүгээрт, хоёрдугаарт өнгөрсөн жил энэ хэд хэдэн аймгийн сумдад цэцэг өвчин гараад баахан мал устгал хийгдсэн байгаа. Тухайлбал одоо Арахангай аймгийн Хашаат сум, Үгийн Нуур сум энэ үлзий тотонтын заагийг хамарсан ийм цэцэг өвчин гараад энэ цэцэг өвчний малын устгал нь хийгдээд яг ном журмынхан дагуу протокол юм хүмүүс хийгдсэн. Баахан малчид хотоо харлуулаад үлдсэн байдаг. Өнөөдрийн хүртэл нөгөө тавигдах мөнгө нь очихгүй байгаад байдаг. Тэгээ онцгой байдал ерөнхий газар сангийн яам хүн сэтэж хөнгөө үйлдвэрийн яам ингээ 3 бин рүүгээ заачаад хөөрхийн нөгөө мөн малчит нь ингээд 5 төгрөгөө авах юм байхгүй мөнгөгүй хүмүүс чинь шинээр мал худалдаж авсан юм байхгүй. Ийм маш хүнд байдалтай байж байгаа. Бүр одоо хоноо суур хоноо хоттоо хоноо тэр чигээр нь устгалд оруулсан айл үртэл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг одоо хизээ шийдэж өгөх гэж байна. Мөнгө төгрөгийн төсөв дээр тавиад эн чинь өнгөрсөн засгийн газрын хуралдаанаар өмнөх засгийн газрын үед бол хоёр чудаа яригдаад асуудлыг шийдтсэн юм байдаг. Нөгөө устгалд оруулсан малчтынхаа хүмүүсийнхэн гар дээр мөнгө нь очихгүй байгаад байдаг. Энэ дээр ялангуяа Зандан шатар сайд бүр онцгой анхаарч энэ салбарын одоо 2-3 яамд агентлагтаа бүр үүрэг даалгавар өгч энэ хүмүүсийг хохирлгүй болоход одоо анхаарч ажиллаж өгөх тийг гэдэг хүсэл тавьж байна. Энийг одоо хизээ шийдчих вэ? За Бацрак сайд хариулъя. Малын өвчин. За шүлхийний вакцины, мялзангийн вакцинууд бол бүрэн хэрэгдээ дууссан. За намрын гарсан төр цэцэг өвчний устгалын мөнгө бол 100% орон нутгуудад бол олгогдсон. Сая өнгөрсөн 7 хоногт бас аймгийн засгийн дарга нарын зөвлөгөө болсон. Энэ зөвлөгөөн дээр энэ асуудал яригадаад, тэгээ засаг дээр бас яригадаад энэ устгалын мөнгө бүх аймагуудад олгогдсон гэдгийг хэлэх байна. За хариуцлага шахлах хотын асуудал ярьж байна. Үнэхээр үнэ. Бас бид нар энэ ажлын ард гарахын тулд хариуцлага шахлахууд та чангатгаж сайжруулах нь маш чухал. Салбарын хувьд бол бодлогын хэд хэдэн өөрчлөлтийг хийх бас шаардлагатай байна гэж харж байгаа. Бид нар газар тариалангийн салбарт бол услахтай газар тариалангийг хөгжүүлэхгүй бол бид нар энэ байгалийн хараат байдлаас гарахгүй бол энэ одоо жил болгон л бид нар ургац алддаг ийм тал руугаа явахаар байгаа юм. За мал амьтны талаар мал амьтны эрүүл мэндийн тухай хууль, за генетик нөөцийн тухай хуулийг бас улсын хурлаар яаралтай батлуулж, за энийг бол ажил болохгүй бол бид нар малаа чанаржуулах, ялангуяа малынхаа тоон төш одоо чанарт анхаардаг илгий одоо өсгөл гэдэг бодлого бол төр барьсан. Одоо чааштай бол энэ малынхаа чанарыг анхаарах, тоон төш чанарт анхаарах тал руугаа бол яам бодлого урж ажиллах болно гэдгийг бас хэлэх байна. За манай бас газрын дарга нар байгаа бас асуултанд хариулъя.